За. Энэ жилийн хавар бол энэ өвөлжилт хүндэрсэн аймагуд бол бүр онцгой илүү хүнд хавар болно. Өдөр чухам яамных энэ дэр бүр маш урд урдаас илүү бэлтгэлтэй байх хэвээр. Саяны шуурга бол маш том нэрмэс боллоо. Энэ бол нэг жоохон одоо өнгөн хөрс тэр чигээрээ хөрсөн дээр байдаг энэ нэг өвсөн бүрхүүл жоохон юм засан дор байсан энэ тэр чигээрээ азар өвсөн тэр бүгд хийсэн явцсан. За ингээд малын хамар атгах хэлгэн байхгүй болсон шүү. Ялангуяа энэ Төв аймгийн уртлын сумдууд дунд говийн нутаг тэр чигээрээ. Тэгэхээр энэ дээр бэлэн байдалд байгаа энэ Улаанбаатарын нэг хотын одоо гэр хорооллын гудамжны хөрс шиг энэ хөрс бий болсон шүү. Тэгэхээр энэ мал аж ахуй бол онцгой эрсдэлд учирсан. Энэ дээр засгийн газарт асуудлаа, их хурлд асуудлаа сайн танилцуулж бэлэн байгаарэ гэдгийг хэлье. За энэ бэлчээр байхгүй болоод энэ Төв аймгийн нутагт энэ маш олон одоо аймгийн мал отороор орж ирж байгаа. За одоо ингээд цас хайлаад гарах болж байгаа. Гэхдээ гарахгүй л байна л да. Очоод идэх юм байхгүй. Тэгээ тэрэн дээрээс энэ дайны хажуугаар дажин гэдэг шиг энэ Улаанбаатарын одоо зүгээс, Улаанбаатар хотын зүгээс, энэ Яамдын зүгээс энэ Төв аймгийн сумдуудын тухайлж хэлэх юм бол Төв аймгийн Эрдэнэ, Батсүмбэр, Баянчандмал, Сэргэлэн сумдын нутгаас улсын тусгай хэрэгцээнд авна л гэхийн өшөө юм хэн байгуулна гэх ингээд газраас нь дандаа уул талаар нь маш их хэмжээний газар авах гэж ингэж одоо довтлдог явдал үүсээд байна. Хамгийн сүүлд ихтэл энэ өнөөдөр өчигдөр Төв аймгийн Сэргэлэн сумаас 22 мянган га газрыг улсын тусгай хэрэгцээнд авна гэдэг. Энэ дээр хариулт авмаар байна. Ерөнхий сайд их төлөөлчийн хариултын барилга хат байгуулалтын яамнаас бас хариулт авмаар байна. Энэ байдлаа болоо. Одоо энд чинь амьдрдаг малла малла байж байгаа тэнд байгаа иргэдийг тэгээд яах юм? Өмчлөлийн өвлжэн хавж байгаа газруудыг яах юм бэ? Хойноос ирээд хот миний хотон дөрөд хонь миний их гэдэг шиг юм болж шít. Энэ дээр бол Төв аймгаас сонгогдсон улсын хурлын гишүүний хуваар бүх асуудлыг тавьж Төв аймгчдын иргэдийн талд байна гэдгийг хэлье. Энэ холбогдох яамдууд нэнийг анхаараарай. За энэ үрийн асуудал. Хаврын тариалт цуг орж ирж байна. Одоо энэ нөгөө нэг хүрээлэн үрийн аж ахуй, үрийн урамшуул гэдэг зүйлүүд дээр ямар бодлого явж байна вэ? Яг нэг үгэлхэд тариаланчд төр хаврын тариалтын чинь үр бэлэн юм уу? Хэдэн хувийн үрийн үр бэлэн байгаа? Үр маш дутуу байгаа. Дээрээс нь үрний үн одоо тэнгэр туллаа шүү дээ. Энэ дээр ямар бодлого барьж, ямар компенсац хийж явуулах вэ гэдэг асуулт байна. За хоёрдугаард маш тодорхой хариулж өгөөрэй. Өнгөрсөн жил энэ газар тариалангийн салбар 150 тэрбум төгрөний хөнгөлөлтөд зээл өгнө гэж баахан юм явсан. Яг хэдэн хувьтай байна одоо? Гүцэтгэл нь. Дахиад За 1 минут. 10 их найдын хүрээнд хөдөөчхөн салбар 500 тэрбум гэхэл том том тоонууд яваадах юм. Газар тариалан дээр 100 нэмэгдлээл гэсэн урдных чи хэдэн хувьтай байгаа? Энийг яаж цагт нь хөрөх юм бэ? Энэ дэр тодорхой асуулт. За хүнсний ногоон дээр ганцхан төмснөөс бус дээр бол энэ хувь нь бүр буугаад бүр доош орлоо. Одоо 46% руу орсон гэдэг энэ тоон дээр гарч байна. Яг одоо амьдрал дээр бол энээс ч бага байгаа. Хуучин нэг 53-аас 57% та хангамж яваад байдаг ус статистик тоонуудаа хараараа. Энийг энэ жил хэд төрөхээр төлөвлөсөн юм бэ? За дахиад Төв аймгийн энэ туулгалд дагсан Улаанбаатар хотоос доош сумдын асуудал. Алтан болог өндөр ширээтлэн. Одоо нөгөө цэвэрлэх байгууламжийн гарж байгаа үнэр нөгөө лагийн асуудал. Арширны зохицолбор үйлдвэрийг дахин руу явуулъя гэсэн хөдөө аж ахуйн яамдэр улсын төрлөө шилжүүлсэн гэсэн. Энэ төрлөө шилжүүлсэн ажил мэд цахан сайдын одоо харьяан дээр зөвлөхийн нэрхлэх асуудал болоод явж байгаа. Энэ асуудал төр яг ямар За 84 мэн цагаан сайд. За тугаан гишний асуултанд хариулъя. За энэ жил бол хаврын тариалтанд бэлтгэж нийтдээ хөдөөжгод дэмжигсэнгаар Орсын улбаны усаас нийт 3 аж ахуйн тэгжээр дамжуулаа 12 мянган тонн үрийн бодаа. За дэмжигсэн дээр өөр дөр нэг 5 орчим мянган тонн байна. Ингээд нийтдээ бидэрт 16 мянган тонн үрийн бодааг бол одоо тариалт эхлэхээс өмнө бэлэн болгоно. Тэгэхээр энэ бол хаврын тариалтанд орт дунджаар нэг 40-50 мянган тонн үр хэрэгцээтэй болд. Энэ жил бид нэр 30 орчим хувийн одоо үрийн шинжилгээ хийнэ гэсэн юм тооцоодоор
бэлтгэл ажлыг хангаж байна. Ер нь иргэжлээс одоо үр өлтөрл болон үрийн урамшууллыг бий болгох чиглэлээр тогтолцоо бий болгоно. За өнгөрсөн жил газар тариалангийн салбар 150 тэрбум төгрөгийн санхүүжилт зээлийг хөгжлийн банкар дамжуулж гаргасан. Энэ нь 76 орчим тэрбум төгрөгийн зээл гарсан 833 аж ахуй нэгж хамрагдсан. Энэ салбарт оролцогч нийтдээ 1400 орчим аж ахуй нэгж байгаа. Тэгэхээр энэ жилийн хүрээнд энэ зээлийг 100 тэрбумыг гаргаж байгаа маа. 3% хөтлөгөөр. За 500 тэрбум тоотой том тоонууд гэж энэ том тоо шиг эднэр бодиттой хэрэгжид гарах зүйлүүд. Газар тариалан дээр 100 тэрбум 3% хөвтөй, ноосноол уур илтгэл дээр 200 тэрбум, малчтыг дэмжих банкудаар явдаг малчтч гэлсэн зээлийн бүтээгдэхүүний зээлийн хувь 3 болох замаар ингээд их усруд нь шидэгдэт гарч байгаа зүйлүүдтэй. За дархан дээр арширны зохицлын хувийн аж ахуй нэгж 4 ижлийн өрөөнд хийгээ шийдвэрлсэн. За энэ ажлын өрөөнд хийж байгаа одоо их усрыг бүрдүүлэх санхүүжилтийг бий болгох чиглэлээр ажиллаж байна. За энэ хүрээнд бол одоо хувийн ижлүүдийн хийсэн ажлыг тэнд бас төсвийн тухай хууль зөрчигдсэн асуудлууд байгаа. Тийм учраас төрийн өмчит компани байгуулж тухайн хувийн хвшил дээр хийгдсэн хөрөнгө оруулалтыг аудитын дүгнэлт гаргаж үндэсний аудитээс гарсан зөвлөмжөнд дагаад дүгнэлт гарсны дараа хийгдсэн ажлуудыг нь тэр аж ахуй нэгж рүү шилжүүлж явах цагаар ингээд энэ ажил цааш өргөжлөе явна. Энэ хүрээнд бид нар бол одоо донор орнуудтай мөн одоо Европ жишээс Европын зэргийн босголтын банк бид нартай ярьсан асуудлууд санхүүжилтийн хүсрэг шийдвэрлэх талаар яриа хэлцлийн асуудлууд бол хийгдэд явж байна. За ажил. За одоо таштамдгийн хөвд шүү.